Сайн байцгаана уу, залуучуудаа. Та бүхэнд Java-гийн цуврал хичээл хүргэх болсондоо таатай байна. За, хамгийн эхний хичээл буюу энэ удаагийн хичээлээр Java compiler-ыг хэрхэн суулгах талаар заая. За, мэдээж та бүхэн Java compiler-ыг татаж авах хэрэгтэй. Java compiler буюу хөрвүүлэгч. За, тэгэхийн тулд албан ёсны сайт руу орж татах хэрэгтэй. Java маань, Java compiler маань өөрөө үнэгүй програм хангаж байгаа. Oracle.com энэ download татах хэсгээс нь Java хөгжүүлэгчид гэсэн хэсэг рүү нь ороод энэ Java Platform JDK, Java Development Kit гэсэн нэг та өөрийнхөө үйлдлийн системд тохирохыг нь татаж аваад суулгах хэрэгтэй. За, суулгах процесс бол маш энгийн. Татаж аваад ердөөсөө л next next гэж дарсаар байгаа л суучихна гэсэн үг энэ маань автоматар. За, тэгээд Java суулгасныхаа дараа Java compiler маань ажиллаж гинүү эсэхийг шалгая. За, тэгэхийн тулд CMD-гээ дуудаж гаргах ирэх хэрэгтэй. За, үүн дээрээ Java compiler гэж бичээд үзье. Ажиллахгүй байна. Яагаад ажиллахгүй байна гэвэл Java compiler маань суусан хэдий ч зам нь тодорхойгүй байна гэсэн үг. За, хэдүүлээ замыг тодорхойлоод өгчье. Java compiler-ийнхаа эхлээд замыг олох хэрэгтэй. Java compiler маань C дотор суудаг. Program files, Java энэ байна. JDK, Java Development Kit руу ороод энэ bin дотор нь аппликейшнууд нь агуулагддаг. За, энэ аппликейшны замыг харъя. За, энэ location зам нь бол энэ байна тий. За, замыг идэвхжүүлээд хадгалаад авчи. За, хэдүүлээ замаа энэ тодорхойлъё. My Computer руу ороод Properties руу ороод Advanced System Settings руу ороод, за, энэ Environment Variables хэсэг рүү ороод New. За, нэр хэсэгт та заавал зам гэж бичиж өгөх хэрэгтэй. Path. Дараа нь түрүүнийхээ хуулж авсан замыг хуулаад тэгээ окей. За, замаа тодорхойлчлаа. За, одоо дахин шалгая. Java compiler маань ажиллаж байна уу? CMD Java compiler. За, та бүхэн маш их меню цэс гарч байгааг харж байна. Энэ юу гэсэн үг вэ гэвэл Java compiler одоо таны компьютерт ажиллахад бэлэн боллоо гэсэн үг юм аа. За, дараагийн хичээлийг заавал үзээрэй. Дараагийн хичээлээр уулзъя. Түр баяртай.